Сүүлд чуулгаас 2018 оны 1-р сарын 19-ний өдөр Баянзүрх дүүрэг дэх цагдаагийн 1-р хэлтэстэй хамтран үргэлж тантай хамтдаа соён гэгээрүүлэх өдөрлөгийг тус хэлтэс дээр амжилттай зохион байгууллаа. Тогтсон хөтөлбөрийн дагуу дүүргийн цагдаагийн хэлтсийн бие бүрэлдэхүүнд зориулсан угтах ажиллагааг зохион байгуулж, тус хэлтсийн 1-р сард төрсөн өдөр нь тохиож байгаа 14 албаагчид баяр хүргэж, аз жаргал, сайн сайхныг хүсэн ерөөсөн юм а. Цагдаагийн сүлд чуулгын олон нийттэй харилцах мэргэжилтэн цагдаагийн дэслэгч Наранзаяа Баянзүрх дүүрэг дэх цагдаагийн 1-р хэлтэст мөрдөгчөөр томилогдон ажиллах болсонтой холбогдуулан чуулгын бие бүрэлдэхүүнд тусгайлан баяр хүргэж, ажлын амжилт хүсэн, дүүргийн цагдаагийн хэлтсийн бие бүрэлдэхүүнд урлагийн тоглолтоо өргөн барьснаар албаагчид ажлын нэг өдрийг гэрч хүчтэй, урам зоригтойгоор эхлүүллээ. Чулуу шиг хатуу жуйхан сэтгэлтэй Чинхүү хайрын эхнийхэн. Цагдаагийн байгууллагад нэр төртэйгээр зүтгэж, хүч хөдөлмөрөө зориулан дайчин соргог эрчүүдтэй мөр зэрэгцэн ажиллаж байсан 94 настай ахмад ажилтан бэлтгэл ахлагч Норвын гэрт очин хүндэтгэл үзүүлж, цагдаагийн албанд насан туршдаа зүтгэсэн ахмад буурлын үнэтэй дурсамжийг хуваалцсан юм а. Баянзүрх дүүрэг дэх цагдаагийн 1-р хэлтсийн шилдэг тэргүүний албаагч, хамт олонны итгэлийг дааж хүндлэлийг хүлээсэн тус дүүргийн 14-р хорооны хэсгийн хэв журмын ахлах байцаагч цагдаагийн ахмад Орхонбатын ажлын байранд хүрэлцэн очиж Нарантуул олон улсын худалдааны төвийн Баялаг хундраа төвөөр үйлчлүүлж байгаа үйлчлүүлэгч түрээслэгчдийн дунд таныг алдаршуулъя ажиллагааг зохион байгууллаа. Энэхүү ажлыг цагдаагийн байгууллага ард түмэндээ ойр ажиллаж байгаагийн нэгэн илрэл боллоо хэмээн иргэд талархан хүлээж авч байлаа. Маш их баярлалаа. Энэ бүх хүмүүст сэтгэл татахаар сайхан хаван зурж гисэн нэг дуутай хууртай бас нэг хүний стресс тайлгахаар их л гоё байлаа шүү дээ. Энэ хүн баярлалаа. Тэгээ энэ дээр бас цагдаа нартайгаа бас ард түмэн ч гэсэн ой байх юм билүү гэсэн тийм гоё сэтгэл төрлөө шүү дээ. Тэгээ бүгдэнд нь ажлын амжилт хүсье. Тэгээ улам их ард түмнийхээ дунд орж ингэж явах нь их зөв юм л гэж бодлоо шүү дээ. Нарантуул олон улсын худалдааны төв дээр одоо байнгын ажиллагаатай цагдаагийн гэрэт хэсэг тавьсан бол 1999 оноос 2013 он хүртэл ажиллаж байсан. За, 2014 оны 3 сараас эхлээд 14 дугаар хороо хариуцсан цагдаагийн хэсэг бол мөрдөгчийг одоо хүртэл үйл ажиллагаа явуулж байгаа. За, энэ хугацаанд одоо Нарантуул захын удирдлагын зүгээс нь цагдаагийн байгууллагын ажил үйлчлэл үйлдэл бүтээмжийн хөрөнгө үйлдэл цагдаагийн хэсгийг одоо байраар хангах, тэр байрны урсгал засвар, за өөр бусад зардал мөнгөний асуудлыг одоо шийдэж ирсэн ийм асуудал байж байгаа. За, жишээлбэл бол одоо энэ Нарантуул захын удирдлагаас одоо 2016 онд 130 гаруй сая төгрөгөөр 124 ширхэг хяналтын камерыг одоо байрлуулад хяналтын камерын хяналтын дэлгэцийг цагдаагийн хэсгийн байранд байрлуулж өгсөн. За, мөн одоо энэ гадна орчноо гэрэл зүүлгэн маар ингэж хангаж ажиллаж байгаа. Ингэснээр Тэгээд ингэснээр одоо гэмт хэрэг зөрчлийн илрүүлэлт агч байгаа. За, иргэд худалдаачид түрээслэгчдийн одоо эрх ашиг хамгаалах тууштай байдал үүсэж байгаа юм аа. Яг одоо биднийг одоо ийм ажиллах нөхцөл бололцоогоор хангаж одоо зөндөө иргэд одоо хуулиан заасан үүргээ биелүүлж цагдаагийн байгууллагын өглөөс хамтран ажиллаж байгаа Нарантуул олон улсын худалдааны төвийн удирдлага руу түүний ажилтан ажиллагчдад бас баярлалаа. Та бүхэндээ бас энэ хамтарч ажиллаж маш баярлалаа шүү гэж хэлмээр байна. За, өнөөдрийн энэ үйл ажиллагаа зохион байгуулж байгаа Сүлд чуулганы хамт олондоо бас баярлж байна. Энэ ер нь бас ингэж явж байгаагүй арга хэмжээг өнөөдөр ингэж санаачилан зохион байгуулаад энэ цагдаагийн байгууллагын ажил үйлчилгээг иргэдэд ингэж сурталчилж яг нэгж дээр нь газар дээр нь ингэж сурталчилж байгаа. За, энд одоо ингээд өнөөдөр би бас энэ хамт олонны энд байсан хүндэтгэл үзүүлсэн албаагч гэдгээр бас урсгалын зүйлээр нь одоо шагнагдсан, маш их баярлалаа. Тэгээд энэ арга хэмжээ ингэж иргэдийн яг газар дээр ингэж явж байгаа болохоор цагдаагийн байгууллагын ажил сурталчилж байгаа сайхан арга хэмжээ боллоо. Тэгээ цагдаагийн хийж байгаа ажил үйлчлэлээ иргэдэд ингээд сурталчлаад цаашаа түгээн дэлгэрүүлээд явах юм бол одоо цагдаагийн байгууллага үнэхээр энэ ажил үйлчилгээ явуулж байгаа юм байна. Цагдаа хийж байгаа ажил энэ ард түмэнд харагдах юм ёстой үүсэж байна гэж энэ арга хэмжээнд дүгнэж байна. Та бүхэнд бас баярлалаа. Баянзүрх дүүрэг дэх цагдаагийн 1-р хэлтэстэй хамтран зохион байгуулсан үргэлж тантай хамтдаа соён гэгээрүүлэх өдөрлөгийн хүрээнд хоёр удаагийн урлагийн хэсэгчилсэн тоглолтоор үйлчилж 14 албаагчид төрсөн өдрийн мэнд хүргэж, нэг ахмад ажилтнанд хүндэтгэл үзүүлж, шилдэг тэргүүний нэг албаагчийг алдаршуулсан юм а. Нутаг дэвсгэр хариуцсан цагдаагийн байгууллагын гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажиллагаанд идэвх санаачилгатай оролцож хамтран ажилладаг Нарантуул олон улсын худалдааны төвийн удирдлага хамт олонд талархал илэрхийлж, тэдэнд зориулан урлагийн тоглолтыг өргөн барьлаа. Цагдаагийн байгууллага албаагчдын ажил үйлсийг үргэлж дэмжиж байдаг та бүхэндээ баярлалаа. Цагдаагийн сүлд чуулга үргэлж тантай хамтдаа..